Ганцаардмал тарт. Сайн уу, ноёд хадагтай талхнуудаа. Шинэ өөрчлөлтийн хамгийн агуу шоунд тавтай морил. Мастер Патисси. Залхуунууд чинь бас юу үзээд байна? Ноён талхаа, та энэ шоуг сонсч байсан уу? Мастер Патисси шилдэг үсчдийг цуглуулад нарийн боовнуудын амьдралыг өөрчилдөг. Энэ стилистүүд сайндаа л дунд зэргийнх. Нээрээ тийм. Танд зурагтаас шуудан ирсэн. Бид таныг мастер Патиссигийн шоунд оролцохыг чин сэтгэлээсээ урьж байна. Хөөх, шоунд оролцгоо. Ноён талхаа, та заавал ороорой заа юу? Тэгж байх зав алга. Үсчингээ ажиллуулад мөнгө олсон нь дээр. Бүх гайхамшигт үсчдээ цоо шинэ спорт машинаар шагнана. Шоко, миний хуваарийг цуцал, шоунд оролцохын тулд хаашаа очих ёстой вэ? Ирэх 2 дахийн 12 цагт зурагтын студи дээр ирээрэй гэсэн байна. <coughs> Ийм урилганаас татгалзвал бүдүүлэг хэрэг шүү дээ. Хөөх, та очино гэсэн үг үү? Зайцгаа, ноён талхыг хөгжөөн дэмжих самбар хийцгээе. Цочирдом өөрчлөлт. Нулимс асгаруулан бодит амьдралын түүх. Би та бүхний хөтлөгч Саран Бов байна. Дэлхийн шилдэг шинэ өөрчлөлт хийх шоунд тавтай морил Мастер Патисси. Тэгэхээр ихэнх таартнууд дүүрэн байх ёстой. Гэхдээ дотроо хоосон төрсөн бол яах вэ? Тайзнаа угтан авцгаая. Та! Бидэнтэй хуваалцаач. Юу болсон юм? Надад ямар ч гिच байхгүй. Өөх минь гэж цөцгийгүй таарт. Үнэхээр үнэн гэж юу? Агуу Скотт минь гэж гिचгүй хоосон таартыг таарт ч гэж нэрлэхгүй шүү дээ. Сүүн крем юм уу? Өөр сонголтуудаас хэрэглэж болмоор юм аа. Би төрсөн цагаас хойш л ийм байсан. Энэ дотор юу ч алга байна штэ. Гаргаж болохгүй юм байна. Амттай харагдаж байна. Дээрээ жимстэй байна. Яг жижигхэн пирог шиг. Үгүй хөөрхий таарт. Би зөвхөн энгийн амттан шиг л амьдармаар байна. Бусад таартнууд шиг байхыг хүссэн энэ өрөвдөлтэй хүүхдийг хараад сэтгэл өвдөж байна. Гэхдээ санаа битгий зов, энэ миний ажил. Манай мастер Патисси шоу хотын шилдэг үсчин олоод энд авчирч хүслийг чинь биелүүлдэг билээ. Үр тариагүй бол үйлдвэрлэл байхгүй. Ноён Талхаа. Баярлалаа. Ноён Талхаа, та энэ таартын амьдралыг өөрчлөх гайхамшигыг бэлдсэн үү? Ядах юмгүй. Гэрийн аргаар хийсэн цөцгийтэй гिच хийгээд энэ хэсгийг дүүргээд дээд талд нь зүсэм гүзээлзгэнэ тавина. Сайхан, шинэхэн жимслэг харагдана. Хөөх гайхалтай. За, олон үгээр яах вэ? Эхэлцгээе. Эхлээд ноён талх гичээ бэлтгэж байна. Арга барилыг хар даа иргэдээ. Аргагүй туршлагатай бай. Ердөө ингээд л амт толгойтой боллоо. Модоо төгслөх хэсэг. Би харж тэвчихгүй дээ. Гайхамшигтай. Аргагүй л энэ дэлхийн шилдэг стилист муу юм. Ёстой даг нинжа шиг л зүслээ. Бүх хөдөлгөөн сэтгэл хөдлөм. Хөөх. Зүсэм талх минь гэж суут юм аа. Ингэх гэж л бид цугласан ийм ервэсийн өөрчлөлтийг харах гэж. Ноён талхаа, үсчний газрын ажилчид танаар маш их бахархаж байна. За, одоо. Холио буулгаарай. Гоё болж юу? Тийм ээ, гайхалтай харагдаж байна Эрхмээ. Та артад шинэ өөрчлөлт нь таалагдлаа. Гэхдээ чамд зориулж бас нэг гэнэтийн бэлэг бэлдсэн. Угтан авцгаая. Та артын ахан дүүс. Тийм ээ. Аа? Чи бол манай дүү. Бид үргэлж арыг чинь даана. Гэгээн өргөнцөр минь. Ээ, бяцлаг минь. Энэ миний төлөө гэж үү? Ямар цочирдом эргэлт вэ? Та артын ахан дүүс ч гэсэн адилхан хоосон болчихож. Би биш ээ. Баярлалаа. Тоглоод байна уу? Би их хөдөлмөрлөсөн штэ. Бид үргэлж чиний хажууд байна. Энэ нүцгийтэй гэж хямдхан биш шүү дээ. Ноён талхаа. Тэгэхээр та спорт машин авч чадахгүй. Дараа аз таарах байх аа. Юу? Энэ тэнэг жаалыг өөрчлөх гэж ямар их хөдөлмөрлөснийг минь мэдэх үү? Ноён талхын сэтгэл нэг хөдөлжээ. Сайхан амраарай, дараагийн дугаараар уулзацгаая. Энийг надаас аваач. Өө, дарга, ноён Патисегээс ахиад захиа ирсэн байна. Наад шоунаас чинь хол байх минь. Таныг манай шоунд дахин орохыг урьж байна. Үзэгчдийн үзүүлэлт тэнгэрт туслаа. Намайг мөн оруулмаар байгаа байх та. Хөгсөрч хуучирсан саран боов. Шоко үс чинь харж байгаарай. Тэнэг шоу. Аваарай. Сайхан дамжууллаа. Урагшаа. Сайн бай. Сайн уу Талхаа? Сайн уу Сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа. Талхын үсчний газар та нарын байх газар хэн бүхэн сайхан санагддаг газар. Хамгаас онцгой хатан ханаж анхаарлын төвд байна. Харин бид үүнийг хэзээ ч ойлгохгүй. Толгой өөдөө бай, чи энэ дээр ганцаараа биш. Талхын үсчин байна. Наашаа нийлээд дуудаарай хамтдаа. Хүсэл чинь юу тэмүүлж бай, хүрэхэд нь юу тэг болж бай. Өөрийгөө чилөөрөө бүтээн найз минь. Мөрөөдөх мөрөөдлийг чинь бид хамтдаа биелүүлье. Бид чиний тал болж бүтэхгүй бубужог босоод хамтдаа дууж бужигнэ. Бүгдээрээ.